Чингис Тэмүүжин номын өвчнөөс төрөөгүй. Тэмүүжин сумын зэвнээс гараагүй. Тэмүүжин өөлөн эхээс төрсөн юм. Тэмүүжин өрлөг түүхээс гарсан юм. Амар заяа хумс догдон нулимс тороод аврах тавилан мөхс 8 үеийн дэртэд ата хорслын манцад 9-ийн хүүсэж аян дайны онгодоор 9 тогоон дахсан. Оолын халуун зоош галахын саруул талд ангин цагаан тамга шиг гэрээн тэрвэрсэн. Онон мөрний савд хор шиг шагах хадуунаас онгон хоёр заглыг мөнгөн хариунд сойсон. Эх орноо өмжилсөн 3 гасгийн хүрээлэн элгэн урган эмэрсэн дөрвөн дутгаар төшөөлж тулгар төрийн багныг хорон тоонон дөргөн туурв тусаар Монголын боломтыг тэр тулсан. Хөх Монголын дэвэн тэнгисийн шуургыг ярьж хөмхийс улсын эрдэнэ Чингисийн өмнө сохирсон хөлөг мөрдийн туурай өрн дорныг цөмөлж хөл нүцгэн хорвоо халуун нурам гიშгсэн. Тийм ээ, дайны мөрөөр цагаан суурсаагүй. Тийм ээ, дайчдын сүрийг цагийн саалт мартаагүй. Тийм ээ, Чингис өндөр алтайн зартай юм. Тийм ээ, Чингис өнөөдөр ч гэсэн нэртэй юм. Хойч үедэн тэр харваруу санаагүй. 20 гангийн гачаалд гатан онон ширгээгүй. Чингисийн их Монгол ядарсан, гутарсан, задарсан. Чинийг өх Монгол ялсан, хөгдсөн, мандсан. Ямар ч байсан Чингис хан гарцыг хальж ялгавья хоёрон хойч бидэнд даатгсан юм. Гал усан дэлгдсэн дуурал зам ТV магнайд ган сэлмийнхэн ирээл Монгол гэж Монгол гэж эцсэн. Охин үрээ хайрл. Омогдож загнахтаач хайрл. Охин үрээ хайрл. Ойврогон зэмлэхтэйч хайрл. Нар ханын толгойд буухад хаяа нэг сэрэг бүү зэмэл. Насаараа тэр чинь өглөө босох хүн төрсөн гэртэл нойрын авг. Нар шингэж үдшийн хар чийг унтал найз нартайгаа дуулалдаг. Насаараа тэр чинь айлын голомт манаж морин төвргөн хүлээн. Инхрийн гарын хуругч хилтэл гэр зуураа зарахта ээжийн цай уулгаж аавын үгээр инхрийл. Эцгийн гэрээс гармагц эрийн гарт нухлагдана. Харин газар одож хадмын нүрийг царайчл. Насаараа уухгүй амтат цайг нялх багад нь гэрт нь уулга. Насаараа амсахгүй жаргалыг нялх багад нь тоонтод нь идлүүл. Насаараа сонсохгүй инхрийн үгийг нялх багад нь гамнахгүй хэл. Насаараа нууж урсгах гашуун нулимсыг бодож цөөн уйлуул охин үрээ. Хүний гэргийг олох гэж гангар шаацсан шиг хагарна. Хүүхэн хонгор үрээ гарын алгандаа инхрэл. Хүй орчлонгийн жамтай тэнцүүлж түүнээ хайрл. Хөөхөн хонгор айланд нь эрхлүүлж түүнээ хайрл. Үрийн их болох гэж алтан заад сална. Ээжээ. Үүлэн хонгор үрээ тэнгэрийн мандалдаа эхлүүл. Уйлан дуустгүй хорвоод балчирт нь амжиж жаргаа. Үсэг эзгээ цайтал үнэт шаналх юм болгоо. Зөөлөн булбраа хурууг нь зүү тастай шатарлуу. Зүйдэл оёдлын хорвоод охин үрчин турсныг сан. Зөөлөн хонгор аашийн зүвэр өвтэй шадарлуул зөвлөх хилцхийн хорвоод охин үрчин турсныг сан. 10 жил зэмлээд ч ухааруулж амжаагүй үгийг чинь анхны өрн төрөөд үдгшийн шөндөө ухааруулна. 20 жил дуудаад сэрээж чадаагүй нойрын хонгор өрн төрөөд Үрийн жавраарч хулжаа. Охин үрээ инхрээл. Орчлонгийн зовлонд цадахын цагта, огшуун нулимсандаа живхийн цагта хожмоо нэг дурснаа. Аавын гэрт жаргасандаа гэж хизээд нэг тайтгарна. Ээжийн өвөрт эрхэлсэндээ гэж эрэхгүй нэг уучрна. Охин үрээ хайрл. Хясаа сувдаа нуудаг шиг хайрл. Охин үрээ хайрл. Үүл усаа хураадаг шиг хайрл. Охин үрээ хайрл. Уул эрдэнэ нуудаг шиг хайрл. Охин үрээ хайрл. Ус загсаа цэнгүүлдэг шиг хайрл. Хатуугаас хатуу үгийг хамтлаа үрчин сонсно. Хавраас намар хүртэл төрхөмдөө очиж хэлэх үү? Хайртай охиноо зэмлэхтэй харцаараач болов инхрээл. Хаврын шууд шиг, намрын жимс шиг үгийг охиндоо хэл. Бусдыг хайрлах гэж төрсөн юм охин үрээ инхрээл. Буцаж урсдаг ус байхгүй, эргэж та нарыг хайрлахгүй. Эргүүлэгт орчлон харин охин үрээ чинь хайрлахгүй. Ингэсэгт хацраар гэрэлтвч зовлон та нарт харагдахгүй. Үндэс нь газарт, цэцгэн тэнгэрт үүн лүгээ адил санаж охин үрээ хайрл. Тэнгэрт чинь нарч би, хуурч би, аянгач би, тэнгэрлэг үрийг чинь жаргалж тосно, зовлонж тосно. Хөөрхий түүнийг нялхтан жаргаа. Хүүрнэн сургаад яах вдэ? Орчлон тэрний багш нь юм. Хүний л гарт очих бүсгүй түүнийг инхрээл. Хүний л эрхэнд жаргах охин үрээ хайрл. Хайрл. Аавдаан бэрхэлдэг байсан. Аавдаан бэрхлэхдээ алтан гацсны одармжаа буулгаж зэрийн чарган холбоё гэж. Аадрын сүүлчийн солонго барьж чилбүүрэн бүзүрт уйя гэж аавдаан би эрхэлдэг байсан. Ээждээ би эрхэлдэг байсан. Ээждээ би эрхлэхдээ өлзий тулгийн халгааны өргөс солонгыг түүе гэж, өвдөг шалбалсан чулууны өөрийн нүүлхийг үзье гэж ээждээ би эрхэлдэг байсан. Одоо тэхнэ алтан гацсны одоромжаа буулгах гээд аав минь явчихсан юм биш байгаа да, алга байна. Өлзий тулгийн өргөс булганы түүх гээд ичим ирээгүй юм биш байгаа да, эцэгүү байна. Мөн бусын орчлонгийн дутуу үрдэн бүтэн болгох гээд миний хоёр гурал гэртээ одоо алга байна.